Guys, өнөөдөр би Minecraft дээр та нартайгаа уулзаж байна. Тэгээд би энэ удаагийн Minecraft-аараа би нэг дүүтэйгээ хамт Minecraft тоглож байгаа. Хүнгүй. Тэгээд ингээд яг ингээд бид хоёр ингээд бие биенийг хөгжүүлэн явна. Тэгээд хэн түрүүлээд Ender Dragon устгасан тэр нь ялна. А харин тэр ховгор бид хоёр бас бие биенийг алах гэж оролдох юм. Гэхдээ бас бие биенээсээ бас тийм амар хол биш. За байж байгаарай. За энэ бол манай дүү Ари. За явах хоёлаа. За байж л та байж эхлэж явах. Жоохон хөгжиё хөгжий. Жоохон хөгжижээ тэхөө. За чи аа. Яа. На за хоёулын ер нь би нэг тэгэхээ болчихд хүн байна. Зайлгүй. Мм. Нөө би хангалч чамд юу байгаа мó crafting table? Золиг. Зөлөөд мянгалаа. Энийг авчих. Хоёул одоо зодолдохгүй шүү. Окей. Нотоо. Ганц сая санаанд нэгийг аваад чи хийчихсэн юм аа. Тэгээ манай дүү бид хоёр ер нь Minecraft ер нь тоглоогүй амар удацсан юм а. Дөнгөж саяхан татсан юм. Тэгээд ер нь бол энийг эпизод болгоё гэж бодоол байна л та. Хөөе хангал. Хөөе хангал. Хоёулаа ер нь зодолдохоо болоод зүгээр шууд Ender Dragon-ыг устгахаар зүтгэж хүн. Шууд уу? Тэ. Чи итгэлтэй үү? Yes. Итгэсэн зүйлдээ би бол бат гიშгэдэг хүн шүү. За юу. Гэтэл чадна гэж үү? Юу вэ? За. За тэгээд Хэрвээ болог хүчин би очир очир таяга дуудаж байна. Өө чи яаж байгаа юм бэ? Бичлэг хийж штэ хөө тэнийг. Буцаага. Хөө гялц. Агшаа та. Гялцаач хангалаа. Чи юу авчих сая? Юу ч аваагүй. Хогч шүү юм авсан байхаа. Айгуу Ядаж байгаа. Ядаж байхад өлсөж өглээ. Тэгээд бид хоёр ерөнхийдөө бол бид хоёрын одоогор бол татсан байгаа энэ Minecraft бол ер нь бол жалга. Тийм. Тэг яг гайгүй. Мм. Одоо хоёулаа агуй хай. Оо хангаал ирээд наахта энийг ав. Хоёулаа одоо агуй хай дээр. За агуй эхлээд олон заяа. Гэхдээ эхлээд хоол хүнсээ бодож идэх үү. Эхлээд хоёулаа эндээс нэг гараа идэх үү нэг өвлөөс. Өвлөөс гаръя. Хоёулаа за зөө хоёулаа мэнд зав игдэх. Зав аа. Тий. Надад мод зүг байна л да. Тэр цаагаар мод энэ шүү дээ. Хоёр ш зав хийгэр ахын тэнд байвгааллаа. Заримгаа. Өлсөж үхлээ. Хөөе мод заримг Надад ганцхан бүтэн мод өгдөө. Яа, юу аймар damage тэй вэ наадах чинь. Өө чи автчих юм. Өгч. Намайг над зогсоогч тэгвэл би яг өлсөж өглөө. За маа энэ харин мод. За өмсөн зүйлд амладаг шүү дээ. За би зав хийгээд. Энэ яаж байгаараа би их үү? Гэш. Үгснийх нь минийх үү. Загас салаад идэж. шүү. Энэ доо загас байна гэж байдаг л бид хоёрын цацсан Майнкрафтад ямар хан юм бол. За явъя. За би золиг. Хоёрыг үү? Нэгийг хийчлээ. Оо шаалта. Тэгэхээр энэ үнийг миний crafting table-ийг хулгайлахгүй бол өөр. Яхаач хулгайлах юм эднэр. Хийцэн үү? Хийцэн хоёуланг. Ногч. Аа тэгээд гэл цавдан хоол хүнсний юм болоод. Чи хэр хөлсөж байна? Тийм жишээ гурван хүн юм юмсан байна. Гурван хүн гэж хөөе надад ч адилхан. За яа. Та явж чадна гэдэгтээ итгэлтэй үү? Итгэлтэй байна. Шууд. Миний зэ өөр яваад байна. Оо миний гацаа. Чи ирж гин үү? Та нэ. Гэхдээ би аль хэдийн яваад байна л та. Аа би хеликоптер хийгээд завгүй байна. Юу хеликоптер? Хеликоптер, хеликоптер. Бара бара бара. Хеликоптер, хеликоптер. Бай. Я. Орчлоо. Ээ гүди. Юу гэлээ чамд зэв байхгүй юм. Зэ устгаад үхэх гэж ш. Би тийш Энэ үнийг энэ үнийг яагаад тэнд? Ой. Яг гоё мөн. Юу үгснийх гоё мөн. Энэ бол авч явж юм. За хоёулаа жоохон явах уу? Бид хоёрт одоо хонь л хэрэгтэй байгаа юм. Өө дахиад л аль. Арайч тэ. Зүгээр л энэ зуны хамгийн азгүй хоёр амьтан те. Аа за ёо ёо. Шөнө болохоос өмнө хоёулаа гэлз өвч тэгвэл л одоо удахгүй модод гараад ирш. Чи хаана наа гэлз гараад ирж тий. Би давтамжтай авлаа шүү. Өнөр чи ч давтлахтай л үү? Тий. Өө тийш. Би давтамжтай явбал хоёулаа шууд гарна гэсэн юмнаас. Өө нэр тийш тий яана. Тэгвэл хэрэгтэй болгоод би шууд явлаа баяртай. Нөө алсан. За алаа ил. Oh what the энэ үнийг тэгсэн хөрөж болох. Хөр хин те. 10 цаг 3 минут. За guys ер нь энэ нэг л гударчлаа да. Манай дүү маань өнөөдөр давтлагатай байж таарчлаа. Тэгээд ер нь дараа нэг завтай байсан үедээ л бичлэг хийж идэх үү. Одоохондоо бол боломж алга..